энэ 8-2-ыг бол одоо нэлээд ярьсан юм л да. Төрөн их хурлын дарга бол маш тодорхой хэллээ л дээ. Бидний одоо хамгийн гол зовлон, би олон юм ярихаа байли. Хамгийн гол зовлон бол одоо энэ орон нутгах улс төржилд нам чахал талсар гэдэг юм чинь хэрэгсээ хэтэрсэн одоо маш хэцүү юм өсөл байдалтай л байгаа л. Тэгэхээр зэрэг энийг одоо яг доотлаас нь зөв хэлбэрээр өөрсдөө төлөөлж яд хамгийн шилдэг хүмүүдэд илгээх энэ уламжлалтын сонгодог энэ хэлбэрийг одоо авсан болвол их л чухал байсан юм л. Одоо баг байтугай сумын удирдлагын асуудлыг нам дээр нэмэх нь ахトゥ хамаатан садныхаа хүрээнд одоо шийдчихэд байгаа энэ толгойн өвчин байгаа шүү. Тэгэхээр энийг жишээлэх юм бол 10 өрхөөс тэр 15-аас одоо багийн нийт орлоо зохион байгуулад тэндээсээ хамгийн шилдэг хүмүүсүүдээгээр сумандаа илгээгээд сумаасаа цаашлуул аймагт аймгаасаа одоо улстай илгээгээд ингэ явах юм бол өнөөдөр одоо энэ улс орны эрх ашигтай холбоотой тусгаар тогтнолтой холбоотой энэ байгалийн баялагтай холбоотой төсөв хөрөнгө тендертэй холбоотой төр ард түмний нэр барьж авсан зээл бондтой холбоотой энэ одоо элдвийн асуудлууд бол ингээд суураар нь шийдэд явах үг нь хамгийн зөв зүйл байсан. Тэгээд одоо энийг хасчих байгаа юм байна. Уг нь бол түрүүн санал ураагаад хэсэг гээд оруулж ирсэн хэсгийг одоо дэмжихгүй хасчихсан учраас анхныхан хуулийн төслөөр орж ирсэн энэ санал бол одоо босоо үлдэх ёстой гэж ойлгож ирсэн. Тэгээд ажлын хэсэгт энийг хасчихсан юм байна. Би бол уг нь тодорхой санал хэлсэн. Арвтын зохион байгуулалтаа байна гэж оруулах биш. Байж болно гэд ингээд оруулаад өгөөч гэдэг юм санал хэлээд ингээд дэмжихгүй л байгаа юм байна л. Гэхдээ энэ бол одоо зүгээр санаагаараа хилээд байгаа зүйл биш. Энийг яг одоо бодит амьдрал дээр зөвхөн нэг сум биш. Өглөөтэн аймаг зохион байгуулалтанд ороод үрдүүн нь одоо амьдрал дээр гараад байгаа учраас ийм зүйлийг л санал дэвшүүлсэн юм л да. Хинтээ аймаг Баяваа сум 3 жилийн дотор улсын тэргүүний сум болж чадлаа. Яг энэ амьдрал дээр багийн нийтийн урлаг сайн мэддэг сумын хүний ус ойлгох байсан л да. Манай ажлын хэсэг ус очиж үзсэн юм. Төрийн сонгуульч төрлийн